Боловсруулаагүй төмөр гэж би төмрөө олчиж хөөе. Yes! Ингэ төмөр олох гэж төмөр чи ийм байсан юм уу? Ёо. За, сайн байцгаана уу? Өнөөдөр Minecraft-а тоглоно. За, өдөр төрөөс. Өнөөдөр төмөр олно гэсэн чинь орой төрцөө. Орой төрчлөө. За, жото йото мото бүгд байна. За, бамбар хийчихье. Тэгэд орой шууд агуулах руу орчихъё дөө. За, ганц бамбар гал болохгүй гэдэг шиг. За, гал яаж хийх билээ? Дөрвөн ширхэг угаасаа боломжтой байна. За, ингээд 5 болгочихъя. Дахиад ингээд 6 9 ширхэг бамбартай боллоо. Энэ дотроо болохоор за 5-ыг нь чи хадгалаад 4-ийг аваа явчихъя та. За, ийшээгээ. За, манай гэр ийм болсон. Ингээд хоёр давхар. Тэгээ энэ дээр араа. Оо, дээвэр мэвэр хийцээ. Nice болж байгаа юм биш үү? Yes. За, одоо за йото байна. За, йото байгаа юм шууд юу яачих дөө? Аа, газраа ухчих. За, газраа ухаад 5 6 ингээд төр битүүлчихье. За, ингээд нэлээн доошо нэлээн ухсан хараа. Пүү, сайн ухсан байж тээ хараа. Өө, уначихлаа. Хоол байхгүй мэ. За, хоолгүй болтлоо нэг хэсэг явж үзье. За, өнөөдөр бол ерөөсөө л газар ухаал доошоо төмөр авч олохын төлөө үзнэ. Доошоо газар сайн ухна. Газар сайн ухнаа. За, ухаж байна. Төмөр олохын төлөө явж байна. Төмөртэй болно доо тэгж байгаад тий манайхаа төмөртэй болъё гэсэн бодолтой байна. За, төмөр ер нь гарч ирэх нүү? Гарч ирэхгүй дан чулуунууд л гарч ирэх юм. Чулуугаар одоо би одоо юу инээ дараа чулуугаар тэгэхдээ хийх юм зөндөө байд юм л та. За, нэг шат энийг ухаад сайн доош ухнаа. Доор бас юм байж магадгүй. Доошоо сайн ухаа. Доошоо сайн ухах гэсэн. Тэгээд хэлснийхэн дүү нарын хэлсний дагуу доошоо сайн ухаж байна. Заавал юм олдох л ёстой доо. Олдох л ёстой доо чэри минь. Юм олдож л таараа да. Сайн ухъя да. Гэт. За, сайн ухчлээ. Доошогоо юм олдох байлгүй. За, ерөнхийдөө харанхуй болж байна. Тиймээс нэг гэрэл тавья. За, ийшээгээ өсөж гарахад энийг ингэж дөө. Ингээд ийшээ ингээд та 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 гэд ингээд. Тэгээд энэ дээр хийн нэг жоох ухчих. Ингээд уул нилээн л гүнзгий пүү дээр тэн дээр байгаа илүү. Пүү сайн л ухсан байна да. Яагаад юм гарч ирэхгүй вэ? А? Яагаад юм гарч ирэхгүй вэ манайхаа? Энэ өдийд бол нэг чулуу мулуу нэг оо за нэг агуутай холбогдох жоох шиг биш шүү хараа. За, манайхаа хараа. Агуу шиг молсон. Аа, энэ нөгөөд чинь байна шүү. За, энийг битүүлье. Энэ дээр чинь зомбинууд орж ирээд байдаг. Эднийг юу яа? Битүүлье. За, одоо юуны тулд юу байгаа илээ те? Ус мус хүртэл олцсон байгаа шүү дээ. За, эднийг битүүлчихье. За, битүүлээрэй. Өө. Битүүлчихье. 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 Битүүлчин дээр яг бол зомбинууд ороод ирвэл бас хэцүү. Ааз мааз бас хэцүү юм билээ. Ийшээ юу вэ? Ийшээгээ за ухаж үзвэл үзэх энэ тийш нөхдөй юм аа нөхдөй юм ингээ битүүлчихье. За, одоо ийшээгээ. За, нөгөө юутайгаа холбогдсон шүү манайхаа. Нөгөө юутайгаа холбогдчихлоо шүү. Нөгөө юутайгаа. Ее, нөгөө агуутайгаа холбогдсон. За, нөгөөх маань ийшээгээ байгаа те. За, йото би одоо энэс өөр хийгээгүй юм бах та. Жого их йото ичихгүй. За, ус олсон манайхаа ус. Ус олсон. За, одоо энэ хавьд цэнэ. За, одоо ийшээ. Ухаж үзье да. Юм олдож магадгүй. Энэ ер нь их гоё юмтай л агуу байх ёстой доо. За. За, нэг ёот бичээд ирье да. 9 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 ёто гэс нэг хэдэн ёто хийгээдхий. Опа. Яа, за нөгөө агуйтайгаа холбочихсон шүү. За, тэгээд тэрнээс гадна цаашаа ухсан дээр хаа да баг. Тэгж байж төмөр олдох байх. Өглөө болчихсон юм уу? Аа, үгүй. Сартай шөнө. Хүн амьтан байхгүй үстэй. За, байхгүй байна. Энийг юу ингээд хаацсан дээр юм уу да. За, ишг ишг. Тэр нэг амьтан яваал байгаа юм да байгаа юм да. За. За, чулуун мулуугаар одоо юу хийх вэ, тийм ээ? Чулуун мулуугаар энэ хөрсөөр л энийг бөглөдөг юм бол тий, чулуугаар бөглөх, хөрсөөр бөглөх гоё ингээд ногоорч тийм билээ. За, ётогоо хийгээд нэг чулуу ёто. За, эдрийг ийшээ тавиад дархны хэв гэнэ. Энэ дархны хэвээр яадаг үзье та. Дархны хэвээр би юу хийж болох юм? Дархны хэв шугуун хуягийн эмжээр хэрэглэгдэх зүйл, хуяг дуулга. Вау, найрлага гулдмай болон юу гэж штэ. За, энийг бол ингэж яадаг юм байна. За, энийг хадгалчихъя. Тэгэхээр нүүрс хийгээд, за би яга мод шатаагаад байна уу? Мод шатаагаар яадаг юм бол харж авъя. Мод шатах юм бол юу авдیں харъя. А, нүүрсээ л авд юм биш үү тий. За, энэ ингэ байж байж. За, энэ дээр авдар тий. За, өглөө болсон шүү. Өглөө болж шүү манайхаа. Өглөө болсон. За, нүүрсээ тавьсан йото байгаа. За, энийг түр зууртаа энэ дээр тавьчих. За, сэлэм байгаа. Чулуунуудыг бас ийшээ тавьчих. Чулуугаар юм хийн. Нөгөө гүүрээ барих гээд байгаа. Цааталтай холбогдсон цаатлын агуу руу бас орох гээд байгаа шүү дээ. За, сэлэм байна, йот байна. За, йото дуусгаар ингэн. За, молоороо юугаа хачин. За, өглөө бас өглөө нэмэн. Юмыг ажимтгүнийг ясааваа явчих. Бас нэг хөөрхөн хотоо болчих юм билүү те. Ясааваа явчих. За, тарвасаа идье. Тарвас ингэж тавьчихъя. 3 тарвастай. За, тарвас маань 9 дээр байна уу? За. За. За, йотоо гаргасан, хаалгаа хасаа. За. За, одоо дахиад агуугаа ухнаа. Ер нь агууг бол байнга ухаж явах хэрэгтэй шүү. Өө, чулуу. Чулуу яаж гарах юм? Өө, яга хичвэ. Оо хо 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 да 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 ра да гал ийм ихийг авч явахгүй. Дөрвүүлээ байж 3 багтал болно. За, одоо тэгвэл юугаа үлдээчих юм? За, энийг ингэ чинь за, чулуун сэлэм йото хоёр ерөнхийдөө дуусчихж байгаа юм байна. За, хөрснөөсөө нэг цөөхнийг аваа явчих. За, энэ хөрс мөн үү? Шороо биш мөн биш. За, шороогоор гэс дээврээ гэс ичлөө. Тэгвэл дээврээ ич, дээврээ ич. За, энийг түр ийшээ тавиад шороогоо ийшээ тавьчих. За. За, хоёр дахь дээврийг хийж байгаа. Гоё зүлэг ургана. Аа, гоё зөөлхөн газар тэр гიშгмээр шүү дээ, тийм ээ. За, ингээд хоёр давхар маань бэлэн боллоо. Йоо. За, ийшээгээ холбох гээд байгаа. Тэгээд тэрнээс гадна энэний доор, энэний яг одоо энэ шүү дээ, тийм энэний доор агуу байгаа. Тэр агуу руу бас орох. Өө, тэр эс тэр иш тараа. Эс бай шүү манайхаараа. Эс байна. За, ийшээ буудаг юм зүм хийгээд хэрэггүй бах та. Эс бол тэр доор байгаа юм биш үү? Окей. Эс байгаа юм байна. За, ийшээ болохоор террастай болж байгаа. За, гэс дээврээ хийчихье. Опа. Дээврээ хийчихье. Дээврээ нэлээ хийчихвэл бороо мор орохгүй. Би энд унтдаг хэсгээ энд ч хийж байгаа. Унтлагын өрөөгөө энд ч хийх гээд байгаа. Унтлагын өрөө энэ коридорын дээд талд унтлагын өрөө. За, шороо дууссан. За. Шороо дууссан. За, доош бууя. Тэгж байгаа дэлсээр юу хийж яанаа. За, өглөө болсон сайхан байна шүү. За, йото 5. За, чулуун йото гаргасан. За, нэг муухан хөрс авчий. Муу хөрс байна уу? Муу хөрс байна энэ байх шүү. За, хөрс биш байна. За, окей, болсон. За, газар авах ёо, шороо газар шорын ажлыг хийё. Тэр усны доош гоё юмнууд байж магадгүй. За, явъя. За, Йотуга гаргаад дун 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 ёо, нилээд ухсан байгаа тараа. За, нөгөө агуу дээр ирсэн энэ усны хажууд бол юм байхгүй билүү те. Энэ за үгүй шүү дээ. Ийшээ ухна. Одоо бол ийшээ ухна. Ийшээгээ юм бол байх магадлал өндөртэй. Яагаад гэвэл юу байсан шүү дээ. Ийшээ ухсан чинь нөгөө юмнууд байгаад байсан. Тэгэхээр ийшээ ухвал бас юм байж магадгүй. За, ухъя. Төмөр мөмөр те тиймэрхүү юм зүм нарийн нэнтийн юм гараад ирчих магадлалтай. За, ингээл ухаал үзье да. Дээр мэр доор мор юм гарч ирэхгүй байна. Нүүрс мүрс гарч ирэхгүй шүү. Ер нь бол дахиад доош ухах гэж юу? Энд яг чулуутай хэсгээр л яваад шиг байна те. Өшөө жоохон доош ухах гэж юу? Аа, доошоо. За, тэгээ доошоо ухчихна. Энэ дээр нэг галаа зоч. За, одооноос доошоо ухлаа шүү манайхаа. За, ингээд шат шиг доошилчихъя. Ингээд дээшээ гарч чадна. За, ингээл ухаад байж үзье та. Өө, доош юу гараад ирэв? Ус гараад ирлээ шүү дээ манайхаа. Юу вэ? Энэ тэр доор номсон марч. Өө, намайг бас харвна гинэ. За, ийш ой харцсан уу? За, ийшээ гэдгүүд ингэж ухахгүйгээр чулуунууд байхгүй юм байна тий. За. Юм гарч ирэх нүү? Төмөр л олчмаар ах юм. За, энэ таба дарахаар XQ XQ дарахаар тийм tab SK гэхээр ингэж орно. Tab гэхээр юм гарч ирэхгүй. Mouse ингэхээр ингээд юм байхгүй. За. За, ийшээ ухчлаа дөө. Тэгж идэл нэг юм гараад ирэх билүү те. Бумаа минь гэж. Гарч ирэх нү? Аа? Юм гарч ирэх нү? Энийг ийм байгаад байгаа юм тий. За, гэрлээ зоч тоо. За, энд нэг ийм байгаад байгаа. А, ийм байгаад байгаа юм байна шүү дээ. За, ийшээ ухаж ухаж. Оо, яач вэ? Бамбараар эвдээ ичвэс. Энэ болохоор юу байгаад байна? Зомбинууд уграад орой болчихсон юм уу? А, ийш ингээ нөгөөх рүү гараад ирлээ тий. Одоо өө хаана харавцсан уу сая? Хаана? Өө, нүрс унахчлаа. Хаанаас бодод намайг. За, ийм байгаа юм биш үү. За, буцаад явъя да. Оо, очих дээ. Ганцхан өрстэй. Нөгөө йотун дуслаа. За, ийшээ явъя да. Энд орох байгаа. Эдгээр ингээд орж ирч чадахгүй байх. Энийг ингээд бөглөчихсөн. За, ийшээ явж байгаад дахиад нэг йот үйж ирээд.. Энээс доошгоо дахиад ухаж үзье та. Ер нь нэлээд доошоо л ухаж үзье та. Өдөр л байх юм биш үү. Нэг орой морой болчихсон юм болов уу гэсэн чинь. Өдөр л байсан биш үү. За Йотогоо дахиад ич. Өдөр байжээ. За Йото дахиад Йото гэсэн юу хэрэгтэй гэлээ? Цөх биш ээ Йото. А хоёр савх мод, хоёр савх юу хоёулаа байгаа шүү дээ. Савх хаана? Савх модгүй болчихсон юм аа. Том алдар дотор савхгүй болчихсон биш үү тий. За тэгвэл савхаа хийч дөө. Савх хийх амархан шүү дээ. За энийг хийхийн тулд хоёр банзан мод хэрэгтэй. За энэ мод болно шүү дээ. Савх хийж бол бүхэл модоор хийж болдог гэж. Да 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 да. Энэ юу юм? Ингэж хайлуулад ийм гаргаж авд юм уу те? Энэ юу юм? Дарханы хэвт шувуун хуягийн эмжээр гэнэ. Энэ хөвдтэй хагархай чулуу дарханы хэв энэ алмас эрдэнэ гэнэ. П алмас эрдэнэ гэж би одоо яаж куки яаж хийх юм? Какой шош улаан бугтай гэж хэрэгтэй гэж те. За ер нь өш юм олж идэхгүй бол чи чинь жоохон хоол муутай болчихсон юм шүү дээ үгүй. Тийм л энэ. За юу гаяг гэдэг та үе нөгөө. За модоо ийшээ тавиад. За. За хүрц биш ээ юу йото нэг хийчихье. За сэлэм мэлэн бол мяа байгаа юм байна те. За идсэн гэж байна. За тарвасаа идчихье. За тарвасаа идэж байгаа идэтгий. Тап тап тарвасаа идээд. За тарвасаа идсэн. За тарвасаа ингээ үлдээчихье. Нэг тарвас ийшээ. За одоо чи хоёрхан тарвастай болохоор жоохон тарвас марвас олох хэрэгтэй юм биш шүү чирээ. Аха мэдлээ, ойлголоо. Тарвастай болох ёстой гэдгийг мэдлээ, ойлгосон. За энэ зэс мэсийг бол ийшээгээ тавьчихъя. За савх модоор нэг дөрвөн савх мод. Дөрвөн савх мод ийшээ тавьчихъя. А энэ чи дөрв байгаа юм биш үү? За эдийгээ тэгвэл ийшээгээ түр тавьчихъя. Гал за гал дөрвүүлэнг аваа явчих та. Өнөөдөр жаал юм ухан төмөр олох зорилготой байгаа. За тэгээд йото чи йото би йото хийчээгүй юм уу? Йото хийгээгүй шүү дээ. Йотого яасан. А энэ чулуунаа далт чи шууд йотог болчдөг шүү дээ. За йото. Чулуу. За болсон. За йотого хийгээд дахиад нэг йото хийгээд за тэгээд газар сайн ухна. За сүх вэжийг, гал вэжийг, за сэлэм маань ерөнхийдөө суугуулч. За нохойтой тааралдвал юу яа гэдэг. За энэ чулууг түр ийшээ тавиад эхлээ мя йотого гаргасан. Дараа нэг сайн йотого гаргасан. Хоолгүй явчих та. За. Ой яс 3 орой болчихоо. Яс 3 орой болчихоо. Саяхан өдөр байсан биз дээ. За газ орё тэгвэл ажил руугаа оръё. Өнөөдөр ерөөсөө шороо газар шороо ухна. Газар шороо ухна дандаа. За бүр мя йотогоор эхлээд хийн. За. Оо. За ингээд доош ухсан чинь ингээ ус байгаад байгаа тий. Тэгэхээр би яалаа? Ийшээ ухсан чинь ингээд устай байгаа тий. За тэгэхээр энэ усыг энэ чи устай байгаад байгаа. За ийшээ нэг ухаж үздэг юм билүү? Сайн ухаад үзээд да. Өө юу чи идэрчлээ. Мм. Сайн ухаад үзье. За галаа тавьчих. За одоо доош ухна. Ямар нэгэн гоё юм гарч ирэхгүй л байна да. Аа? Гоё юм авчмаар ах юм. Тэгээ орлого морлох дээр очиж юм хиймээр ах юм. Газар л ухуулаад ах юм. За сайн ухчлаа да. Ухаж байхад учиртай байлгүй. Юу дуугараад байгаа юм бэ? Ойрхон амьтад байх шиг байна даа. Ёто. Нүүрс ч гарч ирэхгүй юм ядаж. Аа? Доош ухаал энэ да. Йото маань дууслаа. Төмөр йототой болчвол арай удаан ухах илүү. Ухаал энэ, ухаал энэ. Энд юу вэ? Өнгө нь арай өөр юм агуу байна. За нэлээд доош ухъя даа. Тэгээд 30 хэл учир болдог л. Хэр доош ухахыг харъя. Шинэ урлан бүтээх өөр өөр юм авчих шиг боллоо шүү. За. П бүр за галаа хасаа. За хаана байгаа билээ би? Хаана наа тэр дээш явж байгаа шүү дээ. Ийшээ үсрэж гарч чадах юм уу ч гэж чадахгүй юм шүү. За явж юугаа аваад хэрэг. Йоо, сайн л ухаж штэ. Тэгээд нэг ганц хоёр юм шинэ юмтай болсон юм шиг нь очиж үзье да. За энэ ус байгаа, ус руу очихъя. За очиод нэг йотогоо хий да. Йото чинь угаасаа. За ийшээгээ юм зүүн байгаа юм биш үү? За йото маань гүтэрчлээ. Гүцээ гүцээ гүцээ. За тийшээгээ яваад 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 яваад. Ой ой. Нэг сонирхолтой юм олдох байлгүй дээ. Их л хичээж штэ. Ухаал штэ. Ухаад ах чинь тэгээд юм гарч ирэхгүй. За йото гэсэн гэдэг. Зомби момби байхгүй зү. Хөш энийхээ дээр гоё модоор нэг юм хийчих яа. Тэгвэл энэ дээгүүр нөгөө аалз ороод ирчихнэ. Энүүгээр ингээд ингэчи. Аа зүйтэй. За энийгээ буцаагаад тавиад. <laughs> Буцаагаад тавилаа. За юу авсан? Энийг л олж ирэх юм даа жавас. Гэж модны нүүрс. Нүүрс. А модны нүүрс гэж шүү. За йотугаа энэ. За энийг йоту байгаа. За эндээс чулууг үлдээ. Дахиад энэ чулууг үлдээ. За йотунууд айгүй их их хийчи. Тэгээ за бамбараа галаа дахиад 3-ыг аваа явчих. За бамбар нэг хэдий хийчихье. Тэгэхгүй болохоор бамбар чинь нэг жулдаад байна. Бамбар одоохон бол ёстой галыг л ёстой нэг сайн яах гэдэг штэ. Нүүрс хоёр байж болно гэж штэ. За тэгээд яасан? Тэгээ яасан? Урлах саваа байна уу? Байна. Нүүрс байна уу? Байна. Тэгээ яагаад урлахгүй байгаа? Яагаад урлахгүй байгаа юм бэ? За тэр яах вэ? Юу яач? Йотуга. За энэ бол байж сэлэм бол байж сэлэм энэ хоёр ингэж байж байгаа. За яагаад нөгөө юу яагаад нэр урлахаа болчих? Нөгөө гал бамбар энэ байна уу байна штэ. Савх байна уу байна. Савх байна. Модны нүүрс, зүгээр нүүрс хоёулаа байна. Заавал надаар хийлгэх гээд байгаа юм болов уу? 1 1 Тэг яагаад гарахгүй юм бол? Яасан гэсэн үг вэ? Урлах. Бамбар хийхийн тулд яагаад юу гарч ирэхгүй вэ? Нүүрс мүс бүгд байна шүү дээ. Яагаад гарахгүй байгаа илээ манайхаа? Юу илээ? Яатсан гэсэн үг лээ? Өнөөдөр live цацаагүй ерөөсөө. Зүгээр нүүрс хийх ёстой юм болов уу? Энэ чи юу илээ? Цахиур. Цахиур биш та нүүрс гэж штэ. Черри нүүрс. Энэ чинь шал өөр юм байна. Чисээ өөр юм тавьж тэр. Маа. Дахиад. Маа. Зах нь нэлээ холын юмд явах гэж байна. Та нар анзаарч байгаа байх. За, одоо энэ дотор хэрэггүй юмнуудаа үлдээ. Энэ юу, минийх чинь ч одоо юу лээ, цахим нүүрс, энэ нүүрс юм байна те. За, нүүрс энэ дээр ингээд тавьчихтай 10 болгочих. Энэ юу, нүүрс ингээд бас ингээд 16 болгоо тавьчих. Цахиур, цахиурыг нэмчихье. Энэ юу, модны нүүрс. Цахиур, модны нүүрс, нүүрс гэж байна те. За, эднийг ингээд тавьсан чинь ялгаагүй байх те. За, нохой таарж магадгүй гэдэг үүднээс ингэж байгаа. За, одоо юу савх юу хийгээд гэх нөгөө йото дахиад нэг хийгээд хээ. Чулуун йото. За, нэг хэрэгтэй. Гурвыг хийчихье. За, окей. За, одоо энэ чинээс хэрэггүй юмнуудаа үлдээн. За, сэлэм бол байж сүх. За, мод таарахгүй бах төө сүх, энэ удаад сүхээ үлдээчихье. Хүрзээ бас, за, хүрзээг аваа явчихъя да. Сэлэм. За, сэлэм зүгээр шинэ сэлэм аваа гарчи, имийг яж мэдэхгүй. За, савх бол одоо хэрэггүй байгаа. Савхаа үлдээчихье. За, чулуу бас хэрэггүй. За, йотонуудаа бүгдийг авч байгаа. Галаа ийшээ тавьчих. Йотонууд энэ ч нэ. За, байлдвал дээр байлдана чулуу. За, өлсөж магадгүй. За, 2 2 5-аас хоёуланг авчий да. За. За, явсан. За, энэ дандаа мордъё. Өглөө дахиад өглөө болгоч. За, одоо өнөөдөр нэлээн их юм ухна. Энэ йотогоо дуустал нь ухна. Йотогоо дуустал нь ухах хэрэгтэй. За, хаалгаа хаасан. За, явъя. За, энэ дээрээс унаад идэх те. За, ийшээ ингэж ухаж байгаа. Хүү, тэр доор хүртэл ухсан биз таараа. За, доош явж үзье. Яах нь вэ? Ухаж л ерөөсөө. Дүү нар ерөнхийдөө ухаараа гэсэн, тэгээд одоо ухаж л тэгж гоё юмнууд гарч ирэх байхаа. Зомбинууд дуугарч лээ. Йоо, энэ одоо нэг гал хүн айлгаад юм. Доошоо ухахаар гоё юм олдноо л гэсэн шүү. Өө, энийг ухах гэдэггүй шүү дээ. За, ингээ сайн ухаадах доош. Ингээ шат шиг болгоо яваад байгаа. Тэгээд за, ингээ шат шиг ингээ доошоо явж байгаа. За, одоо энийг ухна. 3. За, ухаад доошоо. Өш, би эсвэл ингэж ухах хэрэгтэй юм болов уу? Заавал доошоо биш, юу руу биш. Нэг мигийг ухвал яа тийм. Нэгээр ухвал арай нэг хүрзэнд хэмнэлтэй юм уу? Аа? За, галаа. За, тийм биш. Нэгээр ухвал арай нэг юунд хэмнэлттэй юм шүү те. За, ингээд нэг болгосон одоо. За, ганц дайчин ганцаардахгүй гэгчээр одоо. За, энийг ухна. Ингэн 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 ингэн. За, ухчлаа. Юм олдоно. За, дахиад ингээд гал аймар хэрэг болж байна. Энэ юу ус уу? Байж энэ өөр өнгөтэй болох гэж. Аа, гүйл шүү дээ. Адилхан өнгөтэй шүү дээ. Хүн горьдоо хайчих. Оо, юу вэ? Төмөрөө! Шинэ орлон бүтээх номоо шалга. Би төмөртэй болчихож байгаа юм шүү. Аа? Аа? Энэ эцэст би төмөртэй боллоо. Бурхан минь. Йоо. Энэ хараа. Төмөр юм шүү. За, авч байгаа байлгүй дээ. Йоо, би төмөртэй болж чинь, төмөртэй болж чинь. Хараа энэ тэр ингээ төмөр юм биш дараа. За, энэ хэсгийг жоохон ухъя. Тэрийг жоохон ингээ ухаад зайчилж байгаад жоохон том талбайтай болгож байгаад яг энэ хэсэгт яг уурхай чинь шиг. Энэ хараа эдэр төмөр. Тэр хараа. Yes. Тэр төмөр юм шиг байна. За, эднийг сайхан ухаад. Оо, yes. За, одоо төмөртэй болно гэдэг чинь миний сэлэм мэлэм йод мод ч арай нэг хурц болж өгнө штэ. Тийм ээ? Оо, nice. За, эдгээр бүгдийг авнаа. Энэ хэсэгт ингээд сайн ухаж. Ухъя. Оо, ашгүй. Оо, ашгүй. Ингэж нэг эцэст нь юу вэ? 30 минутын дараа эцэст нь нэг төмөр олж авах гэж тий. Бурхан минь. Thanks God. Баяр бурхандаа баярлалаа. Энд нэг юу байсан юм бэ штэ. За, юу нэ? За, 30 минут дээр яг хальт. Өхөр. За. Nice юм бэ, nice юм бэ, nice юм бэ. Зөндөө төмөртэй болж, зөндөө төмөртэй болж, зөндөө төмөртэй болж байна ашгүй дээ. Эдгээр одоо төмрүүд л байлгүй дээ. За, шинэ урлан дээр очиж юм хийх үү дээ. За, ойд авчия тэгэл явъя да. Энд чинь нөгөө жото чинь зөндөө байгаа болохоор жотогоороо чи ухчлээ. Йоту чинь зөндөө байгаа болохоор. За, ашгүй ашгүй төмрийг бол авах шиг болж байна дөө нэр. За, гурав дахь нь. За, ийшээ ингээд так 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 так. Яа, ашгүй дээ. За, төмөртэй болно гэсэн давуу тал шүү дээ. За, энд нэг гал асаачи. За, энд гал асаачи. За. За, байж энийгээ дуусгачихъя. Төмөртэй золгосных чаал төмөр цуглуулад авъя. Төмөр чинь тэгээд гоё юмнууд хий штэ тий. Ой. Нүх гараад ирсэн шүү. За, энэ яадаг юм бэ харъя. Аа. Оо, тийч араа гоё гоё юмнууд байна штэ. Алт малт байгаа юм шүү. Ой, энд юу яваад байна? Энд чинь гоё гоё юмнууд байгаа юм биш шүү манайхаа. За, энийг тэмдэглэчихье. Аа, юугаар чулуугаараа түр хаачихъя. Ингээд хаачихъя. За, тэгээ энэ дээрээ гэрэл тавьчих. Энэ гэрлийг за яг энд ингэ байж байж. За. За, одоо юу яга сандраад байна. <laughs> За, газ дахиад энэ хэсэг юунуудаа газ төмрүүдээ авч илээ. Төмрөөр чинь тэгээд яг очин чинь төмөр мөмөр дутчвал яах энэ төмөр мөн байлгүй дээ манайхаа аа мөн байлгүй дээ. Да эд биш л үү? А биш биш. За, энд энэ үү? Энэ төмөр дууссан уу? Төмөр дээгүүр дууссан уу? За, дууссан юм шүү. За. За. За, энд нэг жоохон төмрүүд байна те. За, эндээс шат гарах үндслээр. За, ингээд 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 ингэчи. За, энийг бас. За, шатаа чулуугаар хийж болох юм чи эднийг эвдчихлээ. За, очиж байгаад юу нэмэгдсэн ээ очиж үзье да. Төмөр л хэлгүй дээ энэ те. Йоо, баярлж яах чинь. Төмөр гардаг л юм байна. Тэгээ энэ талд айгу гоё юмнууд байна. Эднийг одоо ухаж үзье да. Yes. Yes, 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 yes. За, одоо чулуугаараа нөгөө юугаа хийгээдхээ. Шатчигмаа хийгээдхээ та. Ингээд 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 за ингээд ингээд ийшээ гарчин ингээд ингээд энчээ нэг энчээ энчээ за ингээд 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 ийшээ ингэж гарчих юм байна. Ингээд энэ дээр ингээд нэгийг тавьчихна. За, энэ дээр ингээд нэгийг тавьчихна. За, ингээд ингээд гарч үзье. Ингээд за ойлгомжтой. Ингээд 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 ийшээ гарч. Йоо, нэлээн доош ухсан биш тараа. Манайхаа. Нэр нэлээн доош ухт юм байна. Нэлээн доош ухт юм биш үү манайхаа. Би ч өнөөдөр яаж жижигхэн гараад ах юм бэ? Энд нэг байх хэрэгтэй. За. За, тийш явж илээ. Энэ араа нэлээн доош ш тий. Одоо ингээд яваал юм яваал. За, өнөөдөр их маш ол зомог ихтэй байна. За, гэртээ очиад нөө урлан дээр очиад үзэх гэж байна. Төмөр л байгаасай, төмөр л байлгүй дээ. Йоо, ямар хол яваа вэ? Бүр 2 йото, 3 йототой явсан. За, өдөр л байгаасай. Оо, өдөр болчих ашгүй дээ. Ее, за ийшээ амьтан амьт оруулахын тулд энчээ шууд ингээд ингэ чинь. За, тэр яах вэ? Одоо энэний дараа чи тийм төмөр мөмөр олцсон юм чи одоо юу яая? Манайхаан. Энэ юу вэ? Шавар бөмбөгөө. Би энэ чи төмөр гэж бодсон штэ. Ее. Би төмөр гэж бодсон шүү дээ. Шавар бөмбөг ямар их шавар бөмбөгтэй болчих. За, шавар бөмбөгөөр би юу хийх юм тэгээд? Оо. Хагархай чулуун хана, саарл, цагаан бүдэгтэй шил, дорит, 100 нунтагласан яс, тарвасны үүр. Өөр урлан дотор юу байгаа? Юу ч нэмдээгүй юм уу? Аймар гоё төмөр цуглуулчлаа гэж бодоод хэвээ баах юм цуглуулсан чинь байдаггүй нөгөөдөх нь. Энэгээр юу хийх юм одоо ийшээ? За, ингэ шатааж байна. Овоо шүү дээ. Шатааж матаа тийм байх. Тэгээд бүр хэлсээр юу хийх нэ харъя даа. Яа, ингэ шинээр сураа явж байгаа болохоор надад их гоё хөгжилтэй шүү. Юу юм? Би тоосох хийх гэж ямар тоосгоор би юу хийх юм? Тоосгоор. За байж байгаарай. Энийг ёдгоо түр ийшээ. За, тоосгоор би юу хийх юм харъя. Тоосгоор би зүгээр хаана энэ тоосон хана мана хийх байлгүй дээ. За, больё зүгээр. Одоо юу яая? Төмрөө гэхдээ ухнаа манайх ухан заяа тэрийг тех аваадах шаардлагагүй юмнууд байсан. За, баахан нэг ийм юмнууд боллоо. Баахан чулуутай л боллоо. Дойрит гэж юу юм? Дойритээр юу хийж болох юм харъя. Дойрит. Яг онц юм байхгүй юм шүү те. Тарвасны үүр. Хайран тарвасны үүрээр хайр идсэн дээр. За одоо 12 гэрэл байгаа. Гэрлээ түрүүлдээгээд одоо юу яагаад та нэг амьтан л олъё доо. Энэ одоо шавар бөмбөгөөр би одоо юу хийх вэ? Тоосгоор би одоо юу хийх вэ? За, ийшээ түр тавьчих. За, юу тач тоосгоор одоо байшин байшин барьж болдгоо л хэлгөө. Иддэг юм. Одоо жоохон идэх юм хайж явъя даа. Черри минь чи одоо турж өглээ. За, энийгээ тавьчих. Йотгоо бас тавьчих. За, сэлмээрээ байлдана. За, муу нэг сэлмээ ингэж тавиад муу сэлмээ урдаа гаргаад сайн сэлмээ урдаа гаргачих. Ном сум чи яагаад дуусгаж байгаа юм уу? За, хоол бэлдэнэ. За, одоо жоохон хүнсэнд явъя даа. Нар орой болох гэж байна. Хүнсэнд явъя даа. Аа, нэг хэдэн гал авчий та бас юмыг гэж мэдэх бас галтай байхгүй бол харамсалтай байна. Харамсалтай байна те. Уул нэг гайгүйхэн шиг юм зэм олчих юм болов уу гэж бодоод. Тэгээ орой болох гэж байгаа юм шүү дээ. За, юу яая дөө. Газраа л ухъя даа. Орой болчихож байгаа юм шүү дээ. Газраа л ухахаас харамсалтай байна. Гоё болох байх гэж бодсон юм. Тэгсэн чинь харамсалтай байна. Эй, уначихлаа. Шатаараа тайван бол та чээр юм. Аль билээ энэ хонгил лөө. Усны хажуугаар л яваад байгаа юм даа. За, шавраар ч одоо юугаа хийх вэ дугуйшаар. Би бол нах нь бол төмөр л оллоо гэж бодсон юмсан. Тэгсэн чинь шавар байна. Нилээн доош ухсан биш үү? За, одоо нөгөө чулуунуудаа бүгдийг хаячихлаа. <laughs> Чулуу ч одоо л хэрэг болох байсан юм байна даа чээр юм. Яагаад вэ гэхээр чи энийгээ ингээд ингэж яагаад энэ дотор чи юм хийх байсан байхгүй юу? Амьтан те. За, яг чулуу. За, гараад ир харъя. Юу вэ? Ой, чулуу. За, ингээд ийм байна те. За. За, тэнцээ гоё юм харагдаад байгаа. Тийш очиж авна. За, хэдэн чулуу гэс олборлоё доо. Нэг шат шиг юм хийгээд. Шат шиг юм хийж байгаад тэр гүүр лүү гаръя даа. Энд юу байгаа юм бэ? Оо, гайхал шүү дээ. Энд гоё онц монц юм байхгүй байгаа ч дээ. Хэсэг хэдэлчээ. Нүүрс мөрц байхгүй юм уу те? Харанхуй болохоор тэгэл нүүрс байгаа юм шиг л харагдаад байна л да. За, юм байхгүй юм шиг. За, санийх руу явж үзье. Зам тавиад. Ээж юу вэ? Тэр чинь юу аймар олон юм байна. Ой, наашаар ой. Наашаар. А чи хүрч чадахгүй байгаа юм байна шүү дээ.. Яа, дэлбэрсэн шүү. Гоё шүү. За. За ийш явс. Яа, яас эвгүй эвгүй юм. Йоо, энэ ямар гоё. Йоо, бүр юм агуу байгаа юм биш манайхаан. За чамайг гаргахгүй тулд ингэчнэ. Энийг ухах гээд байгаа тий. Энийг ухах гэж байгаа шүү дээ. Алийг ухах гэж байгаа лээ? Нүүрс энд шүү дээ. За энийг ухах гэж байгаа юм чинь. За чи нэшэр. Дэлбэрлээ юу? Дэлбэрэхгүй юу? Дэлбэрэхгүй юм шиг байна те. За ингээд тагилж байгаад ахан тэр доотлон тэр gold ыг авах гэдэг юм л та. За чулуу болсон. Энэ нөгөө манай юу эвдэлч үү яач юу? Тийм юм шиг байна те. Манай нөгөө ахын юмнуудыг эвдэлчих. За эднээс хэдэн чулуу авах. За чулуу авсан. Энэ минь эвдэлчихье. А ийм л ханы наан цаана байсан юм биш үү. За энэ минь их эвдлээд. За тийшээ нэг буух юм хийгээд тэгээ одоо бол буухад амархан. За арай нэг ингээд нийлэхүүд нэг өөртөө нэг эвтэйхэн юм хийлээ. За энэ дотор гоё юмнууд байх шиг байна. Энэ доор бас алт байх шиг байгаа даа. Энийг одоо наашаа дуудаж авчиръя нааш руу. Нааш. Ой. Хаа. За зодолдохоо. За нааш руу. Энэ чи хоёр болчихно уу? За, цогтоход билээ. Эй! Йоо ёо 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 ёо. Шинэ уралдаал нийлээ дээ. Өөрийгөө золиосонд гаргачлаа. За бөөх бүр ингэж зунсан биз дээ. За ийшээ гарахын тулд яах вэ би? Ингээд ийшээ гарч тий. А го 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 го. Энийг эвдэх гээд шүч байж. За юу тааш за гарахгүйгээр нэг жоохон ухаж үзье та. Тэр зү зэс юм үгүй юу? Зэс юм үгүй юу? Би нэг алт малт гэж бодоод байсан чинь. Зэс мэсэл юм шиг байна. Өөр гоё юм байна энд. За нэг ногоон юм харагдаад байсан. Өө урлан бүтээгдэхүүнд нэг юм нэмэгдлээ гинэ. За тэр яг нэг ногоон энэ юм байх даа. Сэлэм. Цаашаа. Хм. Тэс мэсэл юм шиг байна да. Өө бүр доош уначих юм. Өөр гоё юм байна энд. Йоо, дээшгээ бүр ийм юм руу орчихсон юм уу? Энэ ч одоо нүүрс л унж ирэх юм дээ надад. Он чи яс гоё гэрэлтдэг юу юм биш үү те зүлэг нь шүү дээ. Эдгээр одоо юу юм бол надад хэрэгтэй болов. Энэ хан манаар чи өөр гоё юм байна уу? Гоё юмнууд харчлаа гэсэн чинь зүгээр л байдаг юмнууд байгаа дах юм. За одоо тийш явъя да. За чулуу. За чулуугаар чинь ингэж гараад энэ дээр ингэж гарч болох юм байна те. Ингэж гараад ингээд үгүй энэ чинь нэг дотоо тавьсан биш те үгүй шүү. За нэг гэрлээ үлдээчлээ те. Ой. За гэрлээ аваа явчих дөө. Хэдүүлээ авч явсан юм болов уу? Зүгээр унтраачихсан юм болов уу? Йой. За шинэ уран бүтээх нэг юм хийсэн гэсэн тэн дээр очиж үзье. А энэ чинь юу штэ ийшээ. Юу болчихвоо? А энэ шүү дээ. Йой. Төөрчлөө гэж бодлоо ш бүр. Яа. Баярлахын нэг юм хийчлээ гэж баярлахын тэгэл тэр нь биш байгаад ах юм. Өш йотугаараа ийшээ нэг ухаад үзэхгүй. Ай одоо йото жоохон байгаа юм чинь нэг йотугаараа энэ нэлээ ийшээ ухчлаа шүү дээ. За ийшээ нэг ухаад үзье. Юу вэ? Оо гайхал шүү дээ. Зүг миний юу л дуусчих юм шүү дээ. Гайхал шүү дээ. Ийшээ мишээ бас гоё юм байж магадгүй шүү дээ. Бас ухаал үзье. Чадлаараа л ухаал үзье. Юу ч харагдахгүй. Ухаал. Нэг тэгэл зомби дуугардаг юм. За ухаал. Эхлээд нэг нэг ингэж ухвал сайн юм биш үү? Зомби орж ирэхгүй. Хоёроор нь шууд ухахгүй мэн. Ингээд сайн тулгажээ. За одоо эдрийг энд одоо нэг оор нэг цэс мэс шиг юм гарч ирж байгаа шүү дээ. За. За. За дахиад ухна. Йотоо нэг жоохон юу болтон ухаадах. Сайн нэг явуулаад гэж байгаа. Аа. Чи ч өлсөж байгаа юм байна да. За энд нэг галаа бамбараа асаачих. За гүйсэ. Оо энэ дээр юу вэ? За энэ дээр нүүрс байна. За урлан руугаа очиж үзье. Ямар шиг юм болох нь уу, юу гарсан уу гээд тэрийг харъя. Өглөөний мэнд. Газар руу нэлээд ухаж үзлээ. Тэгээд юм гарахгүй байна. Төмөр гарахгүй байна. Та хэд намайг төмөр гарнаа ахаа доошоо ухаа гэдсэн. Доошоо зөндөө ухлаа ахна тэгээд төмөр гарчвал уул нахт нэг төмөр хувцсыг чи гэсэн бодол байгаа. Одоо тэгэхээр сайн цуглуулсан юм очиж үзээдхий. Юу гарч үгүй юу чи үзье. Опа, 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 опа. Сая тэр нэг бөмбөлөг юм дээр ямар их баярлалаа. Тэгсэн чи биш биш дээ, тий? Оо ашиг өдөр болцсон байна. За газ гараа. Гараад агуулга. Агуу биш тийм чи юу штэ. 100 юу гэлээ? Уурхайгаа хаагаад. За өнөөдөр сая авсан юмнуудаа үзээд аль хэрэглэчихээр юм байна уу? За өө энэ юу авчихсан бэ би? Гэрэлт жимсгэн гэж штэ. Вау! Ганцыг авсан л та. Тэ тэн чинь бол зөндөө байгаа. Энийг асаахаа энийг тавих юм бол ерөнхийдөө бол гоё гэрэлтээд идэв юм шиг байна. За ингээ. Ингээд энэ дотор одоо болох хэрэглэхгүй юмнуудаа түр ийшээгээ тавиад ингээд сая шинээр авчирсан юмнуудаа бүгдээрээ харъя. Энэ юу Дориот гэдэг. За Дориотыг байлгачих. За Жимсийг бас байлгачих. Энэгээр бас ямар нэг юм хийдэг байж магадгүй бөмбөгийг ийшээ тавьчих. Энэ юу вэ? Боловсруулаагүй төмөр гэж би төмрөө олчиж хөөе. Yes! Ингэ төмөр олох гэж төмөр чи ийм байсан юм уу? Йоо. За, тэгэхээр надад нүүрс одоо за модны нүүрс хэрэгтэй болж магадгүй гээд модны нүүрс авчи. За, зүгээр нүүрс хэрэгтэй болж магадгүй, зүгээр авчи. За, цахиураа авчи. За, цахиур энэ хоёрыг аваад шууд 100 руугаа хийж үзье. За, 100 руу тоосго мэдээж хийхгүй. За одоо гоё болсон шүү. За, төмөр. За, тэгэхээр энэний дор мод хэрэгтэй. Ямар ч хамаагүй мод. За, модоо авчих гэсэн. Оо, төмөртэй болсон, төмөртэй болно гэж чи би сэлэмтэй болно гэсэн. Янз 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 янз. За, шавраа төрийшээ тавьчих, модоо хийчих. Йоо, би сандраад байна, сандраад байна, сандраад байна. За, модоо хийчихэ. За, төмөртэй болох чи манайхаа. Төмөртэй болно гэдэг чинь бараг айгүй удаан эвдэх сэлэм хийж болно, йотогоо хийж болно, жотогоо хийж болно. Маш олон юм гоё юмнууд хийж. Яа, за би төмөртэй болсон, төмөртэй болсон. За, ерөнхийдөө бүгд хар шинэ урлан бүтээх дараа ийм юм нээгдэж дараа. Оо, дуулга, гутал дуулга бүгд нээгдсэн. Йоо, за ашгүй дээ. Эцэст нэг ингэж төмөртэй болох гэж. За, ашгүй ашгүй. За, одоо йото, төмөр, жото, цэлмэдэ бүгдийг нэг та. Цаг хэд болоод байгаа юм бэ? 11 цаг болж штэ. За. 51 минут тоглосон биш үү? 51 минут эцэст төмөр мөмрөө хийж авлаа. Зөндөө юмаа хийж авлаа. За, 100 чи юмаа хийгээд байж. За, төмөртэй болсон хүн чи одоо юу? Ёо, төмөр хувцас. Энийг хийхэд тулд ийм олон төмөр хэрэгтэй байна. Энэ юу юм? Цахиур төмөр, төмөр сэлэм, төмөр сэлэмтэй болоход хоёрхан ийм хэрэгтэй юм биш. За, чулуун сэлмээ байж. За, ямар ч гоё болчих доо, гоё болчих доо. Хайч майч хүртэл хийж болох юм байна. За, ор морч яах вэ байж. Унтахгүй бол гэхдээ надад илүү олон юм харагдаад идэх гэсэн шүү. За, төмөр гурван төмөртэй болсон. За, арай нэг бат бөх амьдрал маань эхлэх нь дээ. За, төмрөө ийшээ ичье. Гэрэл жимсээ бас ийшээ ичье. За, өнөөдөр бичлэг энэ хүрээд дуусгая. Тэгээд маш гоё төмрөө олж чадлаа эцэст нь. Тэр доор байгаа. Төмрөө олсон. Тэгээд дараа дараагийн удаа ор мороо хийх гэж үзье. Тэгээд энэнийг одоо дуусгахад ямар ч гэхээр хүнс айгүй багатай болж байгаа. Дараагийн юун дээр хүнс цуглуулнаа. За, энэ хүртэл бичлэг үзсэн дүү нартаа баярлалаа. Баяртай. Баярлалаа, ах нь эцэст нь чадлаа төмөр энэ хүртэл үзэж байгаа дүү нартаа та хэдд бас маш их баярлж шүү. Яа, ингээд ах нь хэнийг ч үзээгүй заа юу. Хэнийг ч үзээгүйгээр зүгээр ингээд Minecraft тэр Стив төрчиж байгаа байхгүй юу? Черри төрчиж байгаа байхгүй юу? Тэгээд Черри өөрийн биеэр ингээд яа ингээд нэг их юм заалахгүй дүү нар зааж өгч байгаа ч гэсэн бас ингээд өөрөө олъё гэдэг үүднээс өнөөдөр live цэцэн ингээд сурч авлаа. За, ингээд энэ хүртэл үзсэн дүү нартаа баяртай, дараагийн бичлэгээр уулзъя, баяртай..